Жаргантаас. Сайн уу? Саруул талыг дээрээс нь сардаг уулсыг дэрэгдээс нь харж агаад бичиж сунаа. Хэрж ирсэн нутагтаа байна. Төрсөн нутгийн хөрс гэдэг цаанаа төрүүлсэн ихийн ингэр шиг зөөлөн. Төрсөн хүүгийн санаа гэдэг харин төсөөлсөн холын тэнгэр шиг зайтай. Энд байдал чиний ертөнц шиг төгсвөлгэрийн эргэн тойронд зөвхөн байгаа намд. Эрэг захаар нь тоглож өссөн эхээсээ тонглог гол нуурууд баг зэрэг татарсныг тооцвол байсан бүхэн яг байснараа. Хүүхэд насны минь нутгийн хөгшдөөс хүлээсэн юм шиг үлдсэн нь цөөхөн азраган төнхөж жарааха залхин айл айлын завсар гүйж явсан аль багын гал нөхдийн дийлгэнх нь ар хярдаа айлуулж болцгоожээ. Сүүлдийн дэрснээс хойш 8 жил, сүүнээс хол ёсоо мартсан хайрын жил. Байн зүүдэлж сэрсэн миний нутаг багын дурсам чингсэн угийн голотог. Эртлэн босож тугал эвлэхэд эхээс нь ялгсан төлийг туугаад хариулж явсан хоньны бэлчээр хараалгаж өссөн горх хоолой. Хаасайгүй байсан одоо байхаа болжээ. Хатсан шавар зүлэгчсэн хонгор болж. Эмнэг даагыг номхортол ноолж, эмээлтэй болохыг мөрөөдөж өссөн энэ газрын хүү миний найзууч хүүхдүүд энэ цагийн шинэ үеийнхэнд хоорхон талдаа. Эрэг гангаар ишиг шиг дамжиж элдв орцгүй чихэр шиг амтыг нь эм болсон ургамал эслэг навчнаас хөрцээр эр биеийг төмөрвш тэнгэр мөрлөж гүйцэв. Ингэжл энэ нутгийн залуус миний ижил илүү дутуу санаагүй хүнээрээ хүн болдог. Эндэл би хүн болж хүний ёстой танилцсан. Эргэж заяахгүй анхан дүүс андыг барилдсан. Энэ нь ухтаан бол надад оногдсон хоор нандин хувь заяа. Элхэн халуун булган нарийн хишгийг одоо л нэг даяа. Одоо харин зарим нэг газрыг онцолж чамд таниулан хэлье. Дарахад хүний дархан ухааныг дарж барахгүйг бахархан ярэ. Хонин өндрийн цаанаас мандах хонгор улбар дуухан зуны нарна. Хоймор нутгийн сайхныг өдрийн турш үзүүлсээр холын үзэгсэл нь тогсын хэраар алхуур шингэн. Өргөн зөөлн нүмрэг хөрсөн дээрээ өвөг дээдсийг минь үлгийцэн түүхтэй. Ингэр араараа хэсэг өтгөн ан хочлогтай. Эцэнтэй гэгдэх зөөлн давааны хажууханд хөрн зэхрийн баруун залгаа хөртөж ангаа гаршаант бом. Хүнхийж ирээд хараад байх шиг харагддгийн хүүхэд орвол төөрч мэдмээр ихц өөд тохмол ойтой. Шингэх нарны улаахан туяанд дулаахан амгалан шилмүүст мод шигүү бүргсэн жаргамт нутаг минь. Уран биер хөнгөн бууж зурж шүргсэн юм шиг усан голдрал хүрээлсэн ширдэг ногоон талтай. Үнээр цэнхэр аргалын гутаад айл гэрүүд минь хаваараа улирал дамнам буур сэлгэх нь нүүдэг цагаан тамаг гэлтэй. Миний мэдэх харсан сайхан хүний хилдгээр мишээсэн гоё нартай инээсэн зон олонтой. Энэ газрын газар ус бүрн өөрийн домог яриатай. Элэг зүрхний минь тал энэ нутгийн минь шүнийн тэнгэрт мичит долоон бурхан дүгэх доор тушаан минг булаг хөнхөртэй амгалан нойрсон. Үзхээс нааш үнэм шимгүй үлгэрийн үүл бүрхмэгц хумигддаг дэлбэтэй. Усан дээрх үзэгслэн цэцэгт нуур уусын ноён дэлгэр хаан гээд үзэх сайхан энд мундахгүй. Үнэн гэвэл хэн ч энд уйдахгүй. Өнөө өглөө тэнгэр цэлмэг өдөр оройхонтой хэсэг бүрхэг. Өөрийн минь хувьд гэвэл чамаас холын удгын цагт өрч нүгээд барж дуусгалгүй орхисон шатар шиг хагасн үлдээд гарсан нь ирчихсэн тал айрам шиг хаач явсан уулж гарсан нэг л дотоо нэг л гондоо гээд бодхоор гэрээсээ гараад гэртээ ирсэн би гэрлээс холдоод гэрэлт хөрсөн атсан шалгаатай. Зам заяа хоёр минь чинийхтэй огтлолцохдоо залуу нас халуун цэсийг минь оргилт нь хүргэж орхихдоо орой дээр нь ганцаар минь үлдээч гисэн юм шиг байна. Ойлгох ёсгүй ч мэдэх хэрэгтэй гэж бодохдоо ингэж дүгнэлээ.
Сан гэдэг хатгүй хүний хүчгүй шинж биш бололтой. Хутгаар хусаж усаар угаачхдаггүй хадгалж явдаг сэтгэл гэлтэй. Сарних сайхангүй уйдахта эргэж хардаг өнгөрсөн ч биш юм. Хундах дүүргэхгүй үнэт нөлөмсийг элхэнд хуруулсан одоо ажээ. Ханах аргагүй сайхныг салах зориггүй сайхнаар халт салхих нь хаана хизээнээс хэцүү юм. Харамсах учиргүй, харуулсах зочиргүй чамтай мөчүүд хааж явсан дагна гэдэгтээ даанч удаан эвлэрсэнгүй. Гэхдээ зүгээрээ гин биш зэм хөртөхгүй. Гэртээ ирсэн хүн тэртээ үедээ төртөхгүй. Жаргал мэдрүүлсэн чамда бичсэн энэ захиа минь жаргантын араас хайр хөөж хүргэн ховд дахиа минь.